Сонгон хайрханд үүргийн хэмжээнд нэг хаалга нэг шинжилгээ гарах хэмжээ 24,000 өрхөөс нэгдсэн байдлаар PCR шинжилгээг авч амжилттай зохион байгуулж дууслаа. Үүргийн хэмжээнд 2-р сарын 8-наас 10-ны өдрийн хооронд бүх төрлийн алба хаагчдыг коронавирусын илрүүлэг шинжилгээнд хамруулж хөл хорионы үед ажиллах эрсдэлгүй ажиллах хүчийг бүрдүүлнэ. Мөн хөл хорио тогтоосноос хойш 2-р сарын 11-ний өдрөөс 13-ны хооронд эрсдэлтэй бүсийн 25,000 2-р сарын 14-нөөс 16-ны өдрийн хооронд эрүүл бүсийн 54,000 иргэнийг шинжилгээнд хамрууллаа. Энэ хугацаанд 94,000 өрхийг шинжилгээнд хамруулсан дүүргийн эрүүл мэндийн 365 ажилтан, төрийн болон тусгаалбаны 2,100 албан хаагч, нийслэлийн эрүүл мэндийн төвийн 50 баг, автобус ваазын 50 жолооч нартан талархал илэрхийлье. Мөн иргэний үүргээ ухамсарлал, халдвар хамгааллын дэглэмээ сайтар мөрдөн сайн дураараа шинжилгээнд хамрагдсан нийт сонгон хайрхан дүүргийн иргэдэд баярлалаа.